Намайг Мати Коппл гэдэг. Би Соткамодох Финляндийн салбар E. Hartikainen Ov Elements Minerals BV гэлтгнүүрийн уурхад ажилладаг. E. Hartikainen 1965 онд байгуулагдсан бөгөөд Финланд даяар 460 гаруй хүн ажилладаг Финландийн хамгийн том газар шорооны компаниудын нэг юм. Бидний үйл ажиллагаанд хүтэр, ган олборлох, терм рүү шилжүүлэх, бусад дагалдах уул уурхайн үйлчилгээнүүд ордог. Жилд манай компани ойролцоогоор 2 сая тонныг олборлдог тул найдвартай ажиллагаатай байх шаардлагатай. 250 орчим машин байдгаас 140 нь Кати машин юм. Шинэ Кат 395 нь бидний хэрэгцээнд бүрэн нийцдэг. Кат 395 машинаар 65 тонны болон 100 тонны даацтай ачааны машиныг хоёулангийн ачгад хялбар байдаг бөгөөд мөн түүний үр ашигтай байдал, шатхуун хэмнэлт, өмнөх 3-р F загвараас хамаагүй дээр юм. Машины жин хэмжилтийн систем нь жолоочийн хэрэгцээтэй мэдээллээр хангаж, мөн бидний шаардлагын дагуу үр дүнтэй ажиллаулж чаддаг. Би энэ машиныг 8 сар орчим ашиглаж байгаа бөгөөд хэрэглэх явцдаа ямар ч алдаа дуугдвал гараагүй болно. Avesco-гийн мэрэгжлийн үйлчилгээ үзүүлэх хилцэн техник технологиг шинчлэх, засвар үйлчилгээ хийх зэргээр бүх нөхцөлд машиныг оновчтой ажилуулахад анхаарч ажилладаг. Намайг Ойл Пилтокангас гэдэг. Би Hartikainen ойд ачааны машины оператороор ажилладаг юм а. Би олон төрлийн машинуудтай ажиллаж байсан, ер нь 20 жилийн туршлагатай хүн. Жолооч нар бусад машинуудтай харьцуулахад энэ машинд илүү их ач холбогдол өгдөг болсон. Учир нь энэ машины бусад давуу тал дээр нэмэгдэж, жолоочд зориулсан онцлог тохиргоог хийх боломжтой болгосонд байдаг юм. Мөн 3D машины удирдлага багтсан болно. 3D-г уурхайн налуу замаар явах үед туслах хэрэгсэл болгон ашиглаж болно. Бид уурхай дээр тэсэлгээний чулууг ачааны машинд ачих явцад зөвхөн тэр чулуугаа ачиж байгаа хэсгэд их анхаарал хандуулдаг. Салон удирдлагууд нь өмнөх загваруудаас маш их хөгжилсэн бөгөөд жолооч нь өгөгдсөн даалгавраа илүү хялбар биелүүлж чаддаг болсон юм а. Bluetooth төлхүүр нь жолооч нарын хинэн машин дээр байгааг тодорхойлж чаддаг. Жолооч нар өөрсдийн хэрэгцээнд тохируулж тохиргоог хадгалснаар удирдлагыг жолооч тус бүр өөртөө харуулж ашиглах боломжтой болсон. Энэ машин нь өнцөг булан бүртээ камертай бөгөөд тэдгээр нь төхөөрөмжийн эргэн тойрны бүх зүйлийг харуулдаг. Мэдээж энэ нь ажлын аюулгүй байдал болон бусад зүйлийг нэмэгдүүлдэг. Энэ машиныг бусад машинуудтай харьцуулахад илүү их хүчин чадалтай мөн хурдтай. The world, Mongolia.